자, 3번 넣었다. 자. 자. 어려운 민트, 맞아. 우클린 민트. 되게, 아, 약간 어떤 코베트다. 김치자가데 어떤 하루는 세계에서 봤을 때 초콜릿 찔라 찔라서 이제 두 군데로 뒷면에서 소주 시즌한테 아 벌써 그 찔려 되게 아 한국에 흔히 어떤 콤보션이 밑면에 가서 때 아 아서머런 근데 코비드 기자 도스가 무슨 나 다 그랬어요 나 그랬어요 괜히 밑에 거 같아 아 일등된 조불 아 다 찔려가데 아 일등된 조불 어떤 시는 게 도스런데 болж байгаа одоо асуудлууд дээр эрдэнтийн зөвлөлт гарлаа. Эрдэнтийн зөвлөлт байгуулагдаад ажиллаж байгаа гэдэг арт өмнөд эрэгтэд амар том гоё итгэлийг өгдөг тийм. За яг мэрэгчлийн хүмүүс нь мэддэг хүмүүс нь ингээд ажиллаж байгаа юм байна. Судалгаа шинжилгээтэй байж байгаа юм байна гэдэг тэр итгэлийг өгдөг. Тэгэхээр та эрдэнтийн зөвлөлт яаж орсон бэ тийм? Тэгээд эрдэнтийн зөвлөлт ер нь бас яаж ажилладаг талаар тийм одоо эхлэе гэж яриад. За ер нь улс орнууд ковидтой тэмцэх энэ одоо шийдвэрийг илүү одоо шийдвэр гаргах нь улс орнууд ерөнхий сайд гэдэг юм уу шатрал сайд гэдэг юм уу энэ одоо өмс шийдвэрийг гаргаж байгаа. А тэгээд тэр шийдвэр гаргалтанд бол улс орн болгонд одоо бас яг юм эрдэмтдийн зөвлөлийн одоо багууд ажиллаж а тэр шийдвэр гаргалтанд шаардлагатай нотлохоо шинжилгээний одоо нотлохоо шинжилгээ гаргаж өгч байгаа гэж ойлгож байна. За миний хувьд болохоор миний үндсэн ажил бол эрүүл мэндийн сайдын зөвлөх Тэгэхээр эрдэмтдийн баг шинжилсэн цохон байгууллагад илүү нарийн бичгийн дарагаар нь бол томилогдсон. За, улс орны цогцны дарагын тушаалаар гэсэн үг. Тэгээ миний үндсэн ажил нь эрдэмтдийн багийн одоо гаргаж байгаа зөвлөмж тэрийг одоо нэгтгэж тэгээд одоо шийдвэр гаргах шалтгаан болон олон нийтэд одоо бас хүргэх ийм одоо чиг үүрэгтэй байгаа. За, бүх зүйл одоо эрдэмтэн судлаачдын одоо судалснаар тий одоо би болоод ингээд үр дүн гараа явтдаг бол бид нэр арай өөр дэлхийд амьдарч авах хэрэгтэй. Тэгэхээр яг судалгааны ажлыг те судлаад гарч ирсэн одоо тэр үр дүн бодит амьдрал руу буулгаж ирнэ гэдэг бол өөр л тоо. Тэгэхээр бас зарим тохиолдолд та хэдин ч гэсэн бас хүсээгүй зүйлс яг эсвэл яг 100% одоо та хэдин баталсан зүйл зарим тохиолдолд 80-60 болоод бууж одоо хэрэгждэг ч юм уу те. Тийм тохиолдолд бас гардаг болов уу. Тэгэхээр энэ судалгаа шинжилгээ болон энийг амьдрал буулгаж байгаа одоо тэр практик болгож байгаа тэр хэрэгц зөрүү гардаг бол гэж та бодож байна. Маш хэцүү бүртлээ бас зөв үнэ асуулт байна. Ер нь бид нар чирэл одоо Их Британи гэдэг юм уу Өмнөд Африкийн эрдэмтдийн нөгөө ажиллаж байгаа орчноос Монголын одоо эрдэмтд бас илүү одоо хүнд нөхцөл ажиллаж байгаа гэж хэлж болно. Одоо сая одоо омикрон хөлбөртэй холбоотой судалгаа шинжилгээний ажлуудыг бол чирэл Их Британи засгийн газрын одоо эрүүл мэндийн агентлаг вакцины 2 тун, 3 тун, 3 тунгууд дээр одоо яг тэр одоо омикрон вирусийн одоо вирусик вакцины тариулсан хүмүүсийн цусны сивэнтэй одоо лабораторийн одоо тусгай орчинд уралд оруулж заа тэг эсрэг бие ямар байх нь хариу урал ямар байх нь эсвэл хэрхэн алдах нь тэр туршилтыг өндөр түвшинд хийж штэ. Тэг манад бол яг чирэл тийм лабораторийн одоо орчин бол бүрдээгүй бай аюулгүй байдлын 3 дахь зэрэглэлийн лаборатори. Тэрнээс авахгүй бол бид нар магадгүй одоо шийдвэр гаргана гэхэд илүү одоо гадны эрдэмтдийн гаргасан ийм судалгаа шинжилгээнүүдийг харах хэрэгтэй болно. А гэтэл манайх дотооддоо одоо бас хөрөнгө зонцлогтой байгаа. Тэгэхээр бас дотооддоо бас одоо бас өөрөөхөө байгаа хүний нөөц, өөрөөхөө байгаа лабораторийн орчинд бас судалгаа шинжилгээнүүдийг хийх гэсэн үг. Жишээлбэл бид одоо вакцины бустер тун хийхдээ одоо вакцины одоо Sinopharm-ийн 2 тун таа хүмүүс байна. Монгол Sputnik-ийн 2 тун таа хүмүүс байна. Pfizer-ийн 2 тун таа. Энэ хүмүүстэй 3 тун хийхэд одоо ямар үр дүн гарч ийн гэдэг бид нар бас лабораторийн орчинд харж байгаа. Лабораторийн орчинд харахаас гадна ер нь бол вакцины үр нөлөөг бол маш олон одоо хүмүүс анзаарч байгаа. Магадгүй одоо бидний үзээд байгаа тэр эсрэг бий гэдэг бол хүний дархлааны одоо зөвхөн нэг хэсэг нь одоо 100 үзэгчтэй үзүүлэлтийн нэг нь гэж ойлгож байна. Эсийн түвшний дархлаа. Дээр нь одоо хүн болгон залуу хүн байноу, настаа хүн байноу, эрэгтэй байноу, эмэгтэй байноу, хавсарсан өвчтэй байноу гэд тэр бүх хүмүүсийн нөгөө хүчин зүйл нь бол өөр. Тэгэхээр өөрийн орны онцлогийг бусад орны одоо судалгаа шинжилгээ тэр бүхний тооцчи тооцоолуудыг гаргаж байгаа манай эрдэмтэд. Тэгэхээр бол одоо бас энэ дотор алдах юмч бие, оних ч юм бие. Тэгвэл одоо яг эргээд одоо сая үржиж хэлсэнчлэн дүгнэхэд одоо монголчууд өнөөдөр 21 оны төгсгөл дээр дэлхийн дийлэнх орны иргэд одоо маш хүнд нөхцөлд хөл хорионы нөхцөл байж байгаа тул монголчууд шинжилгээ тэмдэглэх боломжтой. Бас одоо юм чөлөөтэй байж байгаа нь энэ манай эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа энэ 50 гаруй мянган ажилчдын одоо нөрөх хөдөлмөр тэр одоо эмч сувилагч ажхуй ажилч те энэ эрдэмтэд энэ эрүүл мэндийн салбарын одоо бас олон хүмүүсийн бас хөдөлмөрийн амжилт
болов гэж бодож байна. Тэгээд бас эрүүл мэндийн салбар нь яг энэ мөчид бас 100 жил яваага тэмдэглэж байгаа. Тэгээд 100 жилийн маш энэ ойдэр маш хүнд сорилттой туулсан. Тэгээд бас манай олон залуучууд одоо энэ эрүүл мэндийн салбарын ажилчид маань энэ сорилтыг бас амжилттай даван туулж та бүхнийг одоо бас эрүүл байхлахын төлөө энэ ковидын үед ажилласны болов мэдэрсэн болов гэж бодож байна. За ковидтай холбоотой одоо бас нэг тархсан вирус бол хурамч мэдээ тий одоо хүмүүс айдас гэдэг бол хүнийг одоо янз янзын худлаа үнэн ярихад хүргэж байна. Тэгэхээр хурамч мэдээ бол ковидын эргэн тойрон зөндөө байсан. Энэ дундаас одоо танд хамгийн инээдтэй ч юм уу итгэмэргүй санагдсан одоо хурамч мэдээ яг юу байсан бэ? Жишээ нь ингээл омикрон одоо хувилбар тархлаа гэхэд хүмүүс ингээд цугдох хүмүүс авч байгаа гэдэгтэй яриад одоо шинэ Монголд ихэлсэн гэдэг ч юм уу тий. Тий. За хамгийн хуурамч мэдээ бол нөгөө хүмүүсийн цуснд вакцинаар дамжуулж чип суулгаж байна гэсэн мэдээ. Аа. Бас жоохон хуурамч мэдээ санагдчихсэн. Гэхдээ оны төгсгөл дээр тэр мэдээ мэн бас нэг талаар үнэн болчих шиг болно шүү. Юу гэхээр жишээ шивэдэд одоо энэ вакцины нөгөө нэг вакцины паспортыг хүмүүсийн юунд чип суулгаж өгсөн билээ. Тэгэхээр нөгөө заавал одоо ийм Монголидээс вакцин сертификатаа үзүүлэх шаардлагагүй. Тэр чипэрээ одоо үйлчлэгээ авах гэж байгаа байхгүй. Тэр зөндөө одоо бас өөр хэлбрээрээ бас тийм энийг тийм шиг өртлөө бас биелэл олжлах шиг байна. Одоо ч гэсэн бид нар ингээ хэдийгээр шинжилгээ тэмдэглээд ингээд бас яг нэг том давалгааны ард гарсан ч гэсэн айдас маань бол бүрэн арилаагүй байгаа одоо монголчууд явууц тэ. Тэгэхээр яг эрдэнтийн зөвлөл бас судалгаагаа шинжилгээгээ хийж байгаа. Тэгэхээр бид нар болгоомжлох одоо яавал яаж сэрэглэх тухай бол одоо хичээл 2 жил ингээ ярьж байгаа тийм сайн мэдээ илүү хэлэх юм бол та хүмүүст итгэл найдвар төрүүлэх тийм одоо бас яг ингээ энэ судалгаа шинжилгээээр дамжаад эрэг болж байгаа тэр үйл одоо итгэл найдвар өгөх та үг хэлвэл юу хэлэх вэ? Тийм одоо энэ дандаа залууч юу сууж шүү дээ. Залуу хүмүүс бас сүүлийнхээ энэ 2 жилээ 3 жилээ ингээ ийм бас нөгөө залуу хүмүүс чөлөөтэй байхыг хүсдэг. Тэр их чөлөөг хязгаарлуулад ингээ ковидоор ингээ байх нь бас нөгөө зөвөө. Гэтэл ямар ч үсэн юу гэж харагдаж байгаа гэхээр хүн төрлөختөн бас яг энэ ковидыг даван туулаад тэгээд ард нь гарч байгаа. Хэдийгээр одоо шинэ том давлага үүсэж байгаа ч гэсэн энэ давлагааг бас даваа туулах ийм одоо боломжтой болцсон. Тэгээд магадгүй энэ залуучууд сургамж нь юу гэхээр энэ шинжилх ухаан эрдэм номыг одоо эрхэн болгоод шинжилх ухаан суралцаад явах юм бол энэ одоо энэ вакцин дээр ажилласан олон эрдэмтдүүд биш үү? Богино хугацаанд одоо энэ олон эрдэмтдүүд ихвчлэн одоо шинэ вакциныг чиглэл одоо дэлхийн томоохон вакцины үйлдвэрлэгч компаниуд хийж ядаг шүү дээ. Дандаа нөгөө стартап төр ажиллаж исэн хүмүүс хийсэн. А тэрэн дээр магадгүй одоо вакцины үйлдвэрлэгч хавсарч тэдний технологиг ашиглаж ийм одоо хийсэн. Тэгэхээр юу харагдж байна гэхээр шинжлэх ухааныг эрхэн болгоод илүү алсыг хараад эрдэм хүн, залуу хүн эрдэмийг одоо эрхэн болгоод явуулах юм бол ингээд дэвшил гарч болтыг биднээс харлаа шүү дээ. За би танд сүүлийн асуултаа асууя. Ковид бол одоо олон талаар бидний одоо аз жаргалыг те бидний хийх хүсдэг бүх зүйлсийг ингээд хорч байна те. Зоримыгаас бид ингээд чадахгүй байна те. Таны хувьд жишээ нь ингээд хүн төрөлхтөн ковидыг дууссаны дараа аялахыг хүсэж байгаа орон эсвэл хийхийг хүсэж байгаа тэр зүйл юу байгаа вэ гэдгээр хайлаа яриагаа дуусгая. Монгол хүн болохоор хөдөө талаалуугаар аялахыг боддог шүү дээ тий. Бусад орнууд л гэхээс илүү бид өөрөө бас Монголынхоо түүхийг сонирхдаг. Тэгээ Монголынхаа одоо түүхтэй холбоотой магадгүй одоо өөр нүдлөө очиж үзлээ гэхэд бол одоо Монголын түүхтэй холбоотой тийм одоо улс орнуудыг жишээлбэл Ираныг юм уу, Туркиг юм уу тэр улсуудыг одоо бас одоо түүх аялал хийх юмслэж бодож байна. За таны төлөвлөсөн аялал бас утан утгахгүй бас билээсэ гэж бодож байна. Тэгээд таны ажилд амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. За.